Зэнцлөж, кондишн, тарих ходоодны үндаа. Эрийн цагаан үргүүнд бүл нэмьегээд Ижи ау хоёроос бүүвээ сонсё гээд Инрэлт эхийн уурганд Үтэн цадыгэж Их тэнгэрийн дор Хүн болж төрсөн юм би Зилүүд их говийн зэрэглээгээр нь наадыгэж Зинд минь алтайн улсын хаан оргил юунд нь сүгдийгэж Алтран мурсах аршаанаас нь Алгааран тусан хүртийгэж Алтай сайхан мутгтаа Охин нь болж төрсөн юм би Цэлмэг гэхэд дэндүү цэлмэг тэнгэртэй Цингэг гэхэд дэндүү цингэг устай Агуу гэхэд агуунын түүхтэй Азийн сайхан Монголдон Хүүхдүүд нь болж төрсөн юм аа бид Таун твийн хаанч байхгүй тансаг сайхан идэтэй болохоор нь таньхаас үр аргагүй талын Монгол цуутай болохоор нь Уул уулаан дамансан уудам сайхан нутагтай болохоор нь Уртын сайхан дууны уян хатгай их шигтэй болохоор нь Энэ дэлхийн хаанч байхгүй эрийн гурван наадамтай болохоор нь Илчт нарны алтан цацраг их оронд минь бүтэн тусдаг юм Дээвэр цорхой тэнгэрийн дор Чингис гэсэн овогтой юм чинь Дэлхий хүртэл худлаа гэхийн аргагүй Тиймээ бид Монголын үрсад Бүхэл бүтэн дэлхийгээс Өмчилж авсан нутгтай Бүдэг бадаг түүхээс Ялсан ялагдсан ул баатай Бүр түүрхэн бодолдон Азийн хямрал ундаатай Бүтэн Монгол улс Та бидний үлгий Үлмэн зүлмэн нүдний Хүүхэн хараан дүртэж Өр хатуу шүдний Чигчлээс нь болж яваагүй маа. Өрх татсан түүхийг цус нулимсаар бичгтэй. Өстөн дайсны хүмүүний сэлмийн ирэн дээр үээлсэн. Монгол гэдэг түмэн мохын аргагүй хурц улс. Ийм л хатан түмний тийм л хатуу түүхийн улс ба тоосны үзүүрт уйлч төрсөн болохоор та бид хувьтай төрсөн. Монгол цуснууд, Монгол яс бихчиж, Монгол цус төлжиж, Монгол морь янцхааж, Монгол нутаг цэлийж байхад, Монгол өмгшил унтрахгүй. Аа, баярлалаа. Ним гараг бүрийн 19 цаг 30 минутаас UBS телевизээр.